За баруун зулгасан давхар жуудаг нэвэр өстэй болсон байна. Оюун болдарслан содном дор жарслангууд. За оюун болдарслангийн хувьд бол энэ баруун давхар жуудаг нэвэрсэн зулгахтууд энэ шахаал сэгийл татаал гаргаж ирж байдаг. Энэ нь дэлгэрсэн мөн гарьяат Монгол улсын арслан оюун бол улсын арслан содном дорчоор 8 давж Төрийн баяр наадамдаа дэргэн байруулалтаар шалгаж хүлдлээ. Хинтэй аймгийн гүмэн дэлгэр сумын Ариад хүч спортын хороо аврууд хөлөвийн бүх Монгол улсын арслан оюун болдог. Аа, содном дорж арслан. За, содном дахин хүлдлээ. Тийм арга, тийм арга. Сайн юм байна. За, ямар ч байна. За, сүүлүүд мэдж байгаа бахан цог зөлгөө. Ямар барилдан болсон. Ой, ой, ой. Яах вэ? Зүгээр зогсч шүү, дахма. Йоо. Өөрөө зогсч шүү. Сэрсэн оюун болдов да. Энд сайн баярлалаа. Шалгар бүлтээ. За, амруухэр төлийн хүнд авсан тал тэргүүн баярлалаа. Шалгарч хүлдлээ. За, тун өнгө төрсөн барьцсан дээрээс л да баггүй шахаж татаад байгаа да. Хоёр гарны шүү одоо энэ яр бол ойгүй байгаа да оюун бол дарслан. Монгол наадмыг оръёос.